When I met you in the summer, to my heartbeat sound, we fell in love as the leaves turn brown. And we could be together, baby, as long as skies are За, бид нар ингээд оролцогч Энэрлийгээ дагуулад Narumi Makeup Studio дээр ирсэн байна. Ингээд өнөөдөр нүүр будалт, үсний засалтыг хийгээд яг фестивал ready буюу фестивал явахад нь яг бэлэн болоод явуулах гэж байгаа. Тэгээд Narumi Makeup Studio-гийн makeup-чин Narumi-тэйгээ та бүхнийг уулзуулъя. Өнөөдөр манай Энэрэл ямар будалт хийх вэ? Яг ингээд зуны те задгай арга хэмжээний хөгжмийн фестивал руу явах гэж болохоор. За, тэгэхээр ер нь бол нөгөө будалт чинь өөрөө жил жилийн нөгөө тренд гэж байдаг шүү дээ. Тэгэхээр би бол ер нь бол энэ жилийн тренд бол илүү өнгөлөг. Тэгээд ер нь бол фестивалд явж байгаа бас арга хэмжээтэйгээ холбоотой. Контур маань ерөнхийдөө би өнгийн контур тавиад бас жоохон этгээд маягтай будъя гэж бодож байна. Гэхдээ сонирхолтой сонсогдож байна. Чи ер нь нүүрэндээ тиймэрхүү тод өнгө ашиглаж ирсэн урд өмнө? Зүгээр зураг авалтанд бол тиймэрхүү хэмжээний будалтыг хийлгэдэг байсан. Тэгэл одоо өдөр тутамдаа бол яг одоо будсанаараа л хийлгэдэг. Тэр нь илүү сонирхолтой санагдаж байна. За, тэгвэл өнөөдөр хийгээгүй юм хийж үзсэн дээ те. Энэ жилийн нүүр будалтанд ямар өнгө зонхилж байгаа ерөнхийдөө бол? Ер нь бол нэлээн тод өнгөнүүд орж байгаа. Номин өнгө энэ тэр нэлээн зонхилж байгаа. Тэгээд нэлээн цайвар ягаан өнгөнүүд, одоо юу гэдэг жоохон неон ягаан ч юм уу тий. Ер нь одоо урд нь одоо хүмүүс чи ер нь бол өнгөнөөс жоохон айдаг байсан шүү дээ. Одоо бол төдийлөн их айгаад байхгүй, хүмүүс аль болох одоо тод өнгөтэй тий өнгөний гоё зохицлыг гаргасан будалтууд нэлээд гоё хийлгэдэг болсон. Үсний засалтын хувьд ямар шуухан байгаа вэ энэ жил? Үсний засалт бол ерөнхийдөө ийм нөгөө маш сул одоо Victoria's Secret гэж ярьдаг шүү дээ. Зүгээр л нөгөө сулхан долгио оруулчихдаг. Тиймэрхүү засалтууд нэлээдгүй ерөнхийдөө явж байгаа. За, тэгвэл манай Энэрэл нүүр будалт үс засалтанд орохдоо бэлэн үү? За, тэгвэл амжилт хүсье. За, тэгвэл Наран Мэтийг хамтдаа мейк ап орлоо. When I met you in the summer. За, эхлээд мистээ цацаа. Чи нөгөө арьсыг чи гоё чийгшүүлээд өгч. Summer. Жоохон гэрэлсүүд энэ жоохон тодхон тавиад. За, сүүлийн үед ингэдэг болсон. Ийм гоё хөмсгтэй охидууд чи зүгээр л хөмсгийг нь гээлтчихдэг байхгүй будахгүйгээр. Хөмсгний маскара гэж юм байдаг ийм сормуусны будаг шиг тэгэнгүүт чиний хөмсгийг чинь жигд нэгдүгээр гоё өнгөн зөөлөн болоод хоёрдугаар будах шаардлагагүй үс нь нэг цэгцтэй болно гэсэн үг. За, Энэрлийн маань мейкап дууссан байна, үс засалт дууссан байна. Вау, чи бүр ёстой гоё харагдаж байна. Сэтгэлээр байна. Үнэхээр өндөр байна. Тэгээд энэ гоё энэ нүүр будалтыг хийж өгсөн Наран эгчдээ үнэхээр их баярлалаа. Тэгээд үсийг нь ч гэсэн хийж өгсөнд үнэхээр их баярлалаа. Үнэхээр их таалагдж байна. Үс өөрчлөлт, бүх зүйл өөрчлөгдсөн байна. Нүүр будлын талаар ярьж өгөөч. Нүүр будалт маань нөгөө энэ жилийн тренд гэж ярьж байсан. Ер нь бол тод өнгийн контур тавиад тэгээд нүдийг илүү том болгох зорилготой ерөнхийдөө маш бага зураас өгөхөд нүд илүү том болгож харагдаж байгаа тий. Тэгээд сүүлийн үеийн уруул будалтан дээр хамгийн их тренд болж байгаа омбре будалт. Одоо үсэн дээр омбресэлт нэлээд модонд орсон шүү дээ. Одоо энэ болохоор уруулан дээр нөгөө хоёр талаасаа уусгалттай голоороо цайвар тийм уруулын будгаа будаж өгсөн. Гэхдээ өөрөө энэ охин маань аягүй тийм хөөрхөн хөөрдөм төрхтэй учраас тэрийг бас хэт их алдагдуулсангүй аль болох жоохон эмэгтэйлэг бас гоё зөөлөн харагдах зорилготой тэгж будсан байна. Тэгээ үсний хувьд бол ерөнхийдөө юм сулхан ингээд жоохон хайнгадуу маягтай. Залуу эргээр. Тийм, тэгээ энэ дээр одоо гоё том малгай, бүт малгай энэ тэр бас бүр илүү донжтой харагдана. Тэгэхээр манай Энэрэл чинь малгай сонгоцсон байгаа шүү дээ. Тэгсэн байгаа юу. Нүд будалт бол ёстой сайхан байна. Вау, контур нь ямар гоё юм бэ те? Тийм дээ. Аягүй гоё нөө өнгө өнгийн номин өнгө зөнгөөр нь оруулсан. Тийм, зүгээр нэг энгийн хар бор гэхээс илүү ингээд өнгөлөг төрх оруулсан болохоор бас энэ нь илүү онцлог болсон байна. За, тэгвэл одоо явж зураг авалтанд орохдоо бэлэн үү? Бэлэн. За, мейкап хийж өгсөн Наран баярлалаа. Удахгүй уулзъя. За, танай телевизийн хамт олон ч гэсэн баяр хүргэе. Баярлалаа. За, баярлалаа.